Мянган англи үг гээд байгаа энэ номыг бид нар өнөөдөр шинэ үгнүүд сураад би болоод миний би гэдэг үгөө одоо энд байгаа хэсгийг өнөөдөр бид нар цээжлэх нь. Тэгэхээр it's called my and my body. So эхлээд хэдүүлээ энэ хэсгээс тэгээд маргааш нь ингээд тэгээд нөгөөдөр нь ингэж нэг хуудасыг гурван салгалж цээжилцгээе. Тэгэхээр өнөөдөр бол энийг охинд харагдаж байгаа хамгийн эхний зүйл бол face, нүр. Чиний нүр царай. Одоо эмэгтэй нүр царай үнэхээр үзэсгэлэнтэй гэх жишээ. Хоёрдугаар чих. Чихнэ чих. Ear. Өнөөдөр би чихний эмэг зүлгэхээр явна ч гэх жишээ нь байна. Хоёрдугаар nose. Хамар. Миний хамар жоохон миний хамар, okay, nose, teeth, шүд. Миний шүд цав цагаан өнгөтэй гэх жишээ. Mouth. Ам. Би амаараа би их ярих дуртай. Гэхдээ миний ам их яг ярихад хэцүү байдаг гэх жишээ нь юм уу? Би жишээ олохдоо жоохон муу л та, тийм болохоор ойлгоорой. Finger. Одоо гарын хуруу. Thumb. Эрхий хуруу. Hands. Савруу. Fingers. Гарын хуруу. Foot. Тавхай. Баяртай. Тэгээ дараа хичээл хүртэл уулзахдаа түр баяртай.